Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн сэтгүүлч Цэндийн энх бат Контрол Комментатор нэвтрүүлэг 7 хоног бүрийн лав гарагт 21 цаг 20 минутаас нэм гараг бүр 14 цаг 30 минутаас ТМ телевизээр. За сайн байцгаана хэрэг мэнд үзэгчтэй. Комментатор нэвтрүүлгийн ээж дугаараар улсын хурлын гишүүн за туршлагатай парламент Усан ондгийн болдыг дурж ирсэн. Та сайхан үйлчлэгч байна уу? За улс төр буцаж яг шиг байна. Харин тийм улс төрийн хувьд бол бас эдрэгтэй цаг үеэлтэй уулзж байна да. Одоо ингээд харахад бол юу харж байгаа гэхээр ингээд Монгол улсын эдийн засаг бол хүнд байна гэж харагдаж байна гэдэг шүү дээ. Ер нь бол төсөөс харах гэсэн тийм. Энэ бол улс орны одоо өнөөдрийн амьдралыг харсан гэсэн. Тэгээд нь одоо Монголын төр бол өөрөө одоо юу гэдэг ингээд ийм давхуурлын ирмэг дээр ирж байгаа шаарч байна. Та одоо яг ингээд дотор нь галтгоод байгаа хүн. Яг нөгөө програмын хэлээр яривал те нөгөө эхний код нь яаж орно тэгэл цаашаа ингээд вирусд явдаг шүү дээ. Манайх яг нийгэм эдийн засаг хоорондоо салхаар болцсон шүү дээ. Нийгмийн сэтгэл зүйн сэтгэлгээд яг л үнэлтэй. Ерөөсөн анханасаа ингээд бид нэр суур зарчмаа ингээд буруу хууль бус яс суртахуунгүй юм зүрэл явангууд ингээд дагаад бүх юм өөрөө хэзээ нэгсэх тэгэл өвчин нэг өдөр тэгэл сэдвэрнүүд ч тийм ээ. Яг тэр болж байна. Өнөөдөр бид нийгэмд шударгасан дээр бүх юм эхлэн шүү дээ. Тэгээд энэ нийгэм зөв юу зөв үгүй бол тэгэл дуусаа тийм ээ. Тэгэл өнөөдөр яг улс төрөөрөө одоо жамсараа нөгөөх нь зад тавьж байгаа байхгүй. Тэгээд одоо энэ нэг сайн нь бол нэг альва одоо ийм хямрал бол тэгээд боломжийг олгодог тийм ээ. Одоо энэ боломж дээр бид нар эсвэл бүрс өрнө эсвэл юм янзлаад явах болцоо л да. Тэг янзлаасаа гэж бодож байна. Одоо бол үүдээ нэг муу юм бас сайн үр дагавдаг гэдэгтэй тетлаасаа үзвэл хятадын ханц те хямралын ханц чинь бол тийм ээ. Боломж гэдэг тэмдэглэгээч гэдэг юм одоо тийм ээ. Уг утга багтааж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд тэр чинь бол хүний сэтгэлгээл юм да тийм ээ. Тэгээд эсвэл сүрлэлтэй болно тийм ээ. Одоо альва өвчин тэгэл тийм кризээр дамждаг үст. Одоо манайх бол яг одоо тавьсан суурин дээр одоо жинхэнэ улс төр нь өөрөө нурж унж байна. Тэгээд энэ дээр өнөөдөр арт түмэн том сургамж авдаг л да тийм ээ. Тэгээс хохирлын арт түмэн хамсдаг. Хамгийн хамсалтай нь энэ цаана олон хүний одоо амь хохирно тийм ээ. Эрүүл мэнд, нийгмийн одоо олон асуудлууд их гай дагуулна л да. Төлбөр бол өндөр шүү дээ. Бас цаг хугацааны төлбөр гэж өндөр төлбөр байна. Тийм тэгээд цаг алдаж байна тийм ээ. Боломж алдаж байна. Байр суурь алдаж байна. Тэгээд хилээд ойлгохгүй юм чи тийм ээ. Тэгээд ингээд уулгалан дайраад өмч хөрөнгөлөө тэгээд эдийн засгийнхаа үндэс суурилуу одоо тэгээд улс төрийн эрх мэдэл рүү тэгээд шингээж чадахгүй штэ гэж хэлээд ахтал ингээд дайрдаг байхгүй юу. Тэгээд үр дүн нь л одоо амсч л байна л да. Одоо ингээд Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын одоо ерөнхий сайд хоёр бол нэг талдаа гарчаад тэгээд нөгөө талд нь улсын хурлаар гарцсан гэл нэг юм том зодон яваад шүү дээ. Дотор нь одоо намын доторх том зодон. Яг ер нь бол төрийн тогтолцоогд чинь дундаа ингээд тийм ээ. Энэ шингээ таллаасаа төшөөд дээшлэх хэрэгтэй байхгүй. Тэг чи манайх ингээд энэ зөвхөн хэн нэг нь авах хэрэгтэй гэж ойлгоцсон. Тэгэл өнөөдөр ингээд хүмүүсийн ингээд ойлгож байгаагүй яг нэг гурван найз хоорондоо үзээд байгаа юм шиг тийм ээ. Ингээд хоёулаа нийлээд магаш чинь тэгээд дуусахгүй шүү дээ тий. Өсөгдөр чи одоо хоорондоо үзэж ийн гэдэг байгаа их хурлын дараа ерөнхий сайд чинь нэг л үзтэй тийм ээ шүү дээ. Нэг л талд. Өнөөдөр эргээд дундаа юм болоосч байгаа тийм ээ. Тэгэхээр чинь энэ цаад суур буруугийн одоо гол нотлохоо байна байхгүй. Одоо бол бид нар бол ингэж тийм ээ талцаасаа нээж энэ төрөө хумсалж нурааж хязгааргүй шунлаар захих гэж оролддог энэ аимшигтай тогтолцоос салах хэрэгтэй байна л да. Тийм л үр дүнд хүгээсээ энэ том зодон тийм. Хамгийн авилтан дахиад хоорондоо эвлэл найрамдаад нуугаал тийм ээ. Тэгэл шинжил өгчийн цагаансаа гэл ингээл олон төмнийг илбэтэл дахиад энэ аимшигтай
өчнөө ингээд тэр нуун дардуулаад үлдэх юм бол бүр сүултээ хувьсгалаар дуусна шүү дээ тийм ээ. Одоо ерөнхийдөө харах дээр бол Монгол улсын засгийн газар бол ингээд одоо саа өвчнөд болсон гэдэг юм уу, саажилтанд орсон гэдэг байгаа. Энэ бол өөрөөсөө үйл ажиллагаанд бол одоо үндсэндээ бол ингээд саарцсан, зогссон байлтай байж байгаа гэдэг. Энэ бол одоо аргач бүх одоо яам багын газар үйл ажиллагаа ерөнхийдөө бол зогссон. Тэгээд дээр нь одоо Монгол улсын одоо төр буюу улсын хурлын үйл ажиллагаа болсон ингээд саарцсан. За улсын хурлын 40 гишүүн улсын хурлын зурд оролцохгүй гэсэн одоо гараа үүсгэж орж ш. Тэгэхээр энэ бол одоо Монголын төр бол бас ингээд цааж эхэлж байна те. Та бүхэнд бас гараа үүсгэж зурсан. Тийм би яга зурсан гэхээр бол одоо энэ цаг үед одоо ингээд энэ чинь аль нэг нь нэгээ ялаад ээж болохгүй болчих жоох байхгүй тийм ээ. Өнөөдөр бол аль нэг нь ялаад тэгэл одоо дутагдал нийлэрсэн тал энэ унгаагаар нөгөө тал нь дутагдлаа нуугаал ингээд дээр нь гараад явдаг. Одоо энэс цаашаа бол бидэнд орон зай байхгүй болж байна тийм ээ. Одоо бол иргэн дээр ирсэн. Тийм одоо яг энд асуудлаа зөв шийдээд аль аль тал нь одоо бүхэл минь ил тод болчлоо шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэгнийх нь одоо дутагдлаар нөгөөдхийн хаацаалах биш. Одоо ингээд яг аль аль нь хариуцлага хүлээгээл чинь нэг бүлэглэлүүд үзээд байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр цаашдаа Монгол улсын бүлэглэлийг дагсан биш, үндэсний хэшиг дагсан улс төртөл болмоор шүү дээ. Тэрэнд бол өнөөдрийн энэ тэмцэл нөлөөтэй юм уу, хэрэгтэй юм уу гэж бодвол миний хувьд тийм. Энэс бол аль нэг бүлэглэлийн над дэмжиж байгаа бол ямар тийм сонирхол бол байхгүй. Өнөөдөр бол одоо ийм арга цаасан зүйл бодвол маргааш маш их хортой болно. Тийм. Одоо бол яг ч тэгэхээр за эхлээд шударгаас эхлэж хүмүүс ингээд гоё юм яриад байгаа тийм ээ. Хууль уншаал тийм үүшэхгүй тийм. Яг өнөөдөр хүн ингээд харахад тийм ээ за миний үр хүүхэд тийм ээ ямар нөхцөлд хинтээ адилхан одоо гараа нөхцөлд тийм ээ амьдрах уу тийм ээ энэ улсын одоо эзэн иргэн бүрүүл байх шүү дээ тийм ээ. Яг үндсэн юмас эхлэх байхгүй. Тэгэхээр бол түүхэн үнэн юу гэхээр хинч бий болгоогүй. Хинч одоо тийм ээ илүү монопол их авч болохгүй баялаг гэж аливаа үндэстэнд байдаг тийм ээ. Тэр баялагд бол иргэн бүр өөрөнгө гэсэн харилцаа үүсгэх ёстой л. А тэрнийг л одоо бүлэглэл үүсгээл хоорондоо булаацтай болохоор иргэнд чирэггүй тэр бүлэглэлүүдэд чирэггүй ингээд сүрээд байгаа байхгүй юу. А шинээр бий болж байгаа альва баялаг бол үнэхээр тэр бүлэглэл байна уу, компани байна уу, одоо айхан тухайтай иргэн байна уу, хэн байна тийм бизнесмен. Тэр бол тусдаа асуудал. Өнөөдөр хөгжиж байгаа орнуудын өндөр хөгжсөн орнуудыг харахад тийм ээ. Өөртөө энэ суурал зөв тавьчихад байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр Монголын ард түмэн өнөөдөр хэн нэгэн хүн бий болгоогүй тэгэхээр бурхнаа зогсон бүгд дээрцээс өвлөөсөн баялаг байна. Газрын доор. Тийм газар доор байгаа баялаг. Газар дээр Монголын тэнгэр байна тийм ээ. Энэ одоо гарын орон зай байна тийм ээ. Газар нутаг байна. Тийм газар нутаг. Энэ иргэн бүрээ бол харилцааг нь бий болгоод тэр баялагийг хэн нэгэн авч болно. Гэхдээ хэн нэгэн дараагаас биш. Хэн нэгэн одоо лиценз, хэн нэгэн зөвшөөрөл, тийм ээ, хэн нэгэн хууль, хэн нэгэн бүлэглэл, шүүхийн шийдвэр ямар нэгэн тийм аа биш. Иргэн төвний эзэмчд ард түмэн гэж иргэн шүү дээ, тийм ээ. Энийг хийхэд. Энэгээр дамждаг байх. Тэр нөхцөлийг л бүрдүүлэх хэрэгтэй байхгүй юу? Ингэж бид нар бол цаашдаа жинхэнэ классик зах зээл яг хууль номороо яваад ингээд энэ суурь байх юм бол ерөөсөө энэ хууль даан, луур, жидүү, концесс тийм ээ энэ бүх одоо луурын механизмууд чинь одоо тэгэд би энэ өмнө авчдаг бол би төрийнхаа эрх мэдлийг луур гэдэг механизм болно гэсэн энэ уралдаан чинь зогсох байхгүй. Тийм учраас өнөөдөр альва баялаг эргэн бүр тэр баялагийг одоо яг ард түмний төлөөлөлд утгаараа эзэмших хэрэг байх хэрэгтэй. Газар иргэн бүр тэр газрыг өмчлөх хэрэг нь байж байгаа хэрэгтэй. Ингээд энэ нийт иргэн ард түмэнд байгалаас заягдсан дээр бол иргэн бүрийн оролцоог нь бүрдүүлээд дараа нь Хуулинд бас тэгш хуваарлж болно. Тэр нь бол түн болгонд тэгш цөөхөн үнэтэйг ачаал худал нэндээ онод өөр 300 сая хүн газар бол ийм ярих бол болцоо байхгүй л одоо тэнд бол тэгээд зэрлэгээ дуусаад тэгээд ард түмэн хоёр талдаа хоёр төлрөөл яваад тэгээд ер нь хийж хөгжтгүүл юм байл л.
Монголд бол тэр болцсон байгаа байхгүй. Угаасаа түүхэн дээр хаанаараа дамжуулж тэгжэл нийт баялаг нийт хүмүүст үр ашиг өгжил ирсэн байхгүй. Яг нь цөөхөн тэгээд хаанаараа дамжуулдаг. Өнөөдөр бид хаан цасаа ялгах. Тэгэхээр бид яах ёстой вэ гэхээр энэ Монголын төр өөрөө тэрнийх нь баталгаа болж өсдөг. Ингээд тэрэн дээр тэр өрсөлдөөн гэхдээ бол дандаа иргэнээр дамжиж тийм ээ. Та өнөөдөр уурхай ажиллуулмаар. За тэгвэл энэ уурхайд чинь тийм ээ энэ иргэд эзэмшиж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ иргэдээс зах зээлийн үнээр нь тэр уурхайг ажиллуулах одоо үнэлгээгээр наав. Ингэх юм бол нэг даргатай найз эсвэл авилгалын нөгөөд ч юм уу те амаатан цаад тэргээрээ дамжиж уурхай аавна гэд ийм тэгш бус юм эргээд тэр юугаа бол офшор руу байлуулж юу гэж авчиж эргэж үр ашигтай тэр мөнгө ашиглав. Ингээд энэ уруу юм чи яваад байгаа. Газар дээр мөн адил. Одоо Улаанбаатарын газар яагаад ингэ баларж юм гэхлээр хэрвээ одоо энэ газар иргэдийн энэ амьдарч байгаа иргэдийн одоо мэдл байсан бол хизээж ингэж тулгуур байшин бариулахгүй шүү дээ иргэд. Амьдрах орчин өөрийнхөө тийм иргэний олцоотой. Тэгэхээр та бол өнөөдөр газар аваад барилга болж болно. Төслөглүүлж болно. Тэгэхээр та иргэнтэй л яар. Та даргатай биш. Ийм нэг шударгасны зарчмуудыг энийг бол хуулиар тогтоож болдгоо байхгүй. Энийг бол одоо яг л зохион байгуулалт хийгээл хэрэгжүүлээд асуулаас гоё бичээд өгөөл бичээд ингээд зохиол бичээд бол энэ бол явахгүй. Одоо дайн улс гэдэг одоо бас 5 сая хүн амтай Монгол улс шилдэг. Гэхдээ бол Монгол улстай харьцуулбал хөгжлөөр дэлхийд маш өндөд ордог. Тийм улс орн таавал мэдэн шүү дээ. Та гадаад иргэн сайдаар ажиллаж байсан байна гэж. Энэ улс гэхэд одоо таны яриад байгаа юм бас хэрэгжүүлээд байдаг байхгүй. Одоо шилбэл одоо бидний амьдарч байгаа нэг юм байшин байж болно шүү дээ. Орол. Тэнд одоо шинээр байшин барьдаг тэр хотын дараа мэдтгүү. Хотын дараа тэнд одоо байшин бас ардагдаас асуудаг. Тэ? Танай нэг юм газар байд. Эндээс нэг юм байшин байх санд идлээ. Яах вэ? Асуудаг. Тэгэхээр иргэд болох тэр эцсийн шийдэл гаргаж идэг. Тэ? За тэгээ энэ байшин барья. Гэхдээ манай яг энэ барьд онцлогуд ийм онцлогтой, энэ газар нутаг ийм онцлогтой. Тэгээ ийм дизайнтай ийм байдлага байх байвал зөвшөөрье. Тэгэхээр энэ бол одоо иргэд оролцоотой төр. Тийм шүү дээ. Ер нь бол Монгол улс Монголын ард түмэн нь их тийм Европ гэж хардаг ш Аз гэхээс илүү тийм ээ. Одоо маш тийм индивидуал сэтгэлгээнд дээр тийм ээ. Хүний бие даасан үнэхээр ингэртэйгээр өөрөө хайрцдаг ийм чадвартай. Тэгээд Европт одоо хойд Европт байх хэрэгтэй байхгүй. Тийм учраас манай монголчууд Шведэд их туртай амьдарч байна тийм ээ. Ойлголцож байна. Германд их туртай амьдарч байна. Голландд. Ер нь тэр талаасаа тэндээс ч үдэнд сурах юм. Яг тэр энэ бүх юм чинь тэд чинь даваад гарсан байгаа ш тийм ээ. Тэгээд тэнд бол манайханд бол их ойрхон байдаг юм шиг байна. Ер нь сайн жишээ бол их байгаа. Гэтэ дэлхийд дээр одоо ингээд амьдрал шударгаас сайхан одоо ирээдүйд ирэх юм бол ингээд нэг дандаа 1-2 нь Швед даан гэж явна шүү дээ тийм ээ. А тэдний хэмжээнд тэр мөслийн хууль чадсан одоо Сингапур, Хонконг явдаг баг. Тэгэхээр одоо монголчууд бид үнэхээр дандаа энэ Африк тэгээд Азийн ч гэдэг юм хамгийн одоо муу тогтолцоог дөрөөд одоо болмоор байгаамаа тийм ээ. Энэ судалгаа оруулахасан мэт ингээд ийм одоо хамгийн аз жаргалтай одоо ард түмэн хамгийн аз жаргалтай орн гэж судлаа яадаг шүү дээ. Тэгэхээр одоо дэлхийд таны хэлээд байгаа энэ одоо Скандинав орнууд шүү дээ. Норвег, Дань, Швейцар гэл тэ Швед яваад ингээд орч шиг нийлээд байж байгаа. Тийм Финлянд. Тэгэхээр одоо хамгийн аз жаргалтай орны одоо тоон одоо Монгол ордог байхгүй юу? Тооноосоо тэ 1-2 гэдэг одоо Африкийн маш ядуу орнууд. Тэгээ энэ бол одоо үгүй ард түмэн бол үнэхээр одоо тэр ханамжгүй байгаа хэлтэй. Манай тогтолцооч юм болохгүй байхгүй. Ингээд сони уншин гутам шиг те телевиз үзэн гутам шиг. Тэгэхээр амьдралаа харна гутам шиг. Тэгэхээр хэцүү болцоо энэ баялаг өнөөдрийн түүх тийм ээ. Монгол бүх юм нь бол бүрдчихэд байгаа. А тэгэд энэ зөв хэрэгжүүлэхгүй байх. Яг уг үндэстэй навчиж хийж байгаа байхгүй. Тэгээд яг зөвхөн хүмүүний муу юм юм те атаархал, хорсол тийм ээ. Одоо биений үзэн ядалт дандаа муу юмны үр дагавартай. Тэгээ би хараад бол манай ингээд манай Монголын өнөөдөр нийгэм өнөөдөр ийм очоод байгаа нөхцөл би маас хяналт нэгдүүлэх муу байна уу? Чи хяналтын тогтолцоо бид Монгол улсад ажиллахгүй нь. Хоёрдугаарт нь бол хяналтын тогтолцоонд ажиллах хэрэгтэй үүрэгтэй Монголын хэвлэл мэдээллийн байгууллага сулхан ажиллаж байна уу? Чаад байгаа байхгүй. Энэ бол бас хэвлэл мэдээллийн байгууллагын одоо энэ нийгэмд орох хувийн одоо юу гэдгийг өгүүлэгдснээс болоод бас Монголын нийгэм өнөөдөр ингэж урууд дорой дотоос хүчтэй гэж харж байгаа байхгүй. Зөвхөн улс төрчдийн алдаагаас гадна
энэ ус төрчийг ташиурч хазаарлаж явах тий эдний үйлдэл нь хяналт тавьж явах ард иргэд орох хяналт тавих ийм байгууллага нь өнөөдөр өөрөө бараг өвөө болоод одоо харж байна. Энэ одоо тэгэл суурь нь буруу болохоор чинь дээр нь шударга бус тогтолцоо. Тэгэл хяналт тавьдаг, шүүдэг, одоо хууль хяналт хэрэгжүүлдэг тэр байгууллагууд чинь бүгд хөдөлгдсөн эсвэл хяналтанд ор тушаалаар тийм ээ. Аль нэг ялсан талаад өөрчлөлт явж байгаа байхгүй. Тэгээ энэ цаана хэвлийн салбар бас муу адил. Хэвлийн салбар чинь дахиад эсвэл хөдөлгдсөн, эсвэл дарамтлагдсан, эсвэл өмчлөгдсөн тийм ээ. Ингээд бол ерөөсө хөдлөх арга байхгүй. Ингээд ерөөсө энэ бүх нөгөө биеиндээ нийгмийг хэвэн авч явах хэрэгтэй тогтолцооч ингээ бүрэн бодлоонд орчод байгаа байхгүй. Энэ одоо хамгийн харамсалтай үр дүнлэлтэй. Тэгээд ямар ч одоо энэ ус төрөөр харагдаж байна тийм ээ. Одоо энэ ус төрөөр юм янзлж явбал тэгэл энэ асуудал чинь дээрээсээ зэгцэрхэл ёстой л доо. Суурьа зүй тавингууд дээрээсээ зэгцэрхэл ёстой. Тийм. Ер нь бол нэг загас толгоноос өтдөг гэх тийм. Ер нь бол дээд талын ихлийг янзлж дараад нь доош янзлахгүй нийгмийн хувьд бол тийм доороос нь янзлж байхгүй. Тийм доороос гэх юм бол хувьсгал шүү дээ тийм ээ. Тэр чинь бол дэндүү үн төлдөг тийм. Бид тэр үн цэнтэй хувьсгалаа бол 90 онд хийцэн л дээ. Тэгээ ийм хэдхэн жилийн дараа дахиад хувьсгал хийх бол дэндүү харамсалтай шүү дээ. Тэгээд гэргээс шиг тэгээд 5 жил тусам хувьсгал хийх юм бол тэгээд тэр улсууд тэгээд лампуур шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо цөмөр хувьсгал хиймээргүй нь уулна. Гэхдээ одоо энэ цаг үед энэ тогтцоогоо ингэж янзлж авахгүй бол тэгэл одоо маш их үйл төрх харагдал байна л да. Одоо тэгээд энэ ерөнхийдөө харахад бол засгийн газар огцрох гэдэг нь ер нь ойлгомжтой. Тийш засаг болоод огцрно. Яалтчгүй. Одоо ингээд жидүүгийн одоо сайд нэр тоо нэмэгдчихлээ шүү дээ. Ер нь тэгээд угаасаа тийм ээ. Энэ засгийг одоо бүрдүүлсэн тогтцоо тэгээд цаашаа бол хүний нүур харах болцоо байхгүй болж шүү дээ. Гэхдээ энэ цаана дахиад нүрээ засаад тэгээд одоо түрүүн ийм үр дүнлүү хүргэсэн. Тэр нөгөө 60 төгрөг гэж яриад байгаа. Тэр тогтолцоо нь бас ялт болчих юм бол харж байгаа ихвгүй болно шүү. 60 төгрөг чинь ингэдэг байхгүй. Уу яг тийм болсон байна. Тэгтээ хэрэгжээгүй ингээх байхгүй. Яриа уулзсан тий. Тэгэхээр тэр ажлыг болоо. Тий, ажлыг болоо. Ягаад ч чинь 1000 хүнээс асуусан чинь би өгөөгүй аваагүй гэсэн гинэ тий. Тэгэхээр тэр одоо байхгүй. Тэгэхээр жидүү яг энэ яраас явна. Нөгөөдөл чинь одоо энэ огцруулж байгаа бас айхан жидүү юм чинь. Өшөө 60 нэмхэн жидүү нийлж гаад жидүү гэд нэр өгөөд нэг огцруулах гэдэг шүү дээ. За энэ ялах юм бол яах юм мэдээж ирэх тэр дотор байгаа жидүүнүүд чинь хамгаалагдах хэрэгтэй үстэй. А нөгөөдөлтөө хамгаалагдахын хамт хамгаалалтын тулд нөгөө огцруулдаг жидүүнүүд чинь бас бөөн баяр болно үстэй тийм ээ. Тэгэхээр яг үхэхээр үнэхээр энэ жидүүг чинь бас нотолж чадахгүй. Яагаад нотолж чадахгүй гэдэг яг жааршгаа. Үнэхээр ийм компани зээл авчээ. А гэхдээ энэ гишүүн, энэ сайд, энэ компанид нөлөөсөн дотоодохгүй байна. Тэрийг бол хийж тогтоохгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр байхгүй. Тэгэхээр чи нөгөө хуулийн юм үүсэхгүй байхгүй. Хуулийн хариуцлага нь үүсэхгүй. Тийм бооз. Тэгэхээр яг ингээд нэг юм байжээ, тийм ээ. Тэгтээ хэрэгжээгүй байна. Жидүү зээл олгожжээ. Гэхдээ тэний цаана бол хууль бус үйлдэл илэрхгүй байна. Үгүй ойлгомжтой тийм биз дээ. Одоо бүгд л Батаргаас асуун тань лөө тэр сайд ярьж дарамтарч гуйж энэ зээлийг авсан нөхдөр манайх өгүүлгэн. Тэрс өөрөө би мэдээгүй гэдэг юм шүү дээ тийм ээ. Өөрийнхөө зээл нь тийм ээ. Тэгэхээр угаасаа ингээд бүхэлдээ ингээд би ингээд таглаад ингээд гараа ичиж байгаа байхгүй. Тэгэхээр бүхний их усрол 60 дээр байгаа юм. Ерөөс анханасаа Монголын төр ингээд төрийн албан тушаалыг тийм ээ схемчлээд хүчрхийл авсан тийм схемчлээ тийм. Тэгэхээр сонгуулийн өмнө сонгуульд бол ялах нь бол магадлал бол өндөр. Тэгвэл тэр магадлалаа яг биржтэй гаргаад засаж байгаа байхгүй. Тэгээд чи 1000 хэдэн зуун хүн ажлаас нь сольсон байна шүү дээ. А тэгсэн мөртлөө тэр хүмүүс мэдээж тэр хүмүүс чинь тийм ээ тийм би 100 сая төгрөг өгсөн юм а тэгээд энэ албан тушаалыг авсан юм а шоронд явахгүй шүү дээ тийм үү. Би өгүүлгэн шүү дээ. Өгсөн авсан хоёр нь ажиллаа. Тэгээд бүдүүн байцаар дуудлаа байцаалаа ингээд өгөө гинэ. Тэгэхээр тогтоохгүй гэдэг. Энд чинь бол одоо арай дэндүү дормжлоод байгаа юм шүү. Тэгэхээр энд чинь бол үнэхээр том тогтолцооны өөрчлөлт хийгээд энийг бол үнэхээр авсан аваагүй артам энэ чинь шүүхийн байгууллага, хуулийн байгууллагын ажил нь байхгүй болчих واخгүй. Тэр бол хийж тогтоохгүй. 92 мөнөд хийж тогтоогүй юм ч тийм ээ шүү дээ.
Одоо тэгээд дээрээс нь концесс ерөөсөө тий бид авсан. Гэхдээ хуулийн хүрээнд авсан гэдэг яриад байна шүү дээ. Ингээд эн чинь нэг бүгд хууль ёсны болоод аваад байна заяа. Тэгээд шинжид цагаансаар наадам тэмдэглэж жагаад сонгуулаа хийчихнэ. Тэгээд сонгуулаа бол нөгөө хүмүүсийн ойлгож жагаад дургүй хүмүүсээ бүгдээр ингээд гүтгэлэг цаас өгөөл эрүүг нэг л шоронд хийчих юм байдаг шүү дээ. Эд чинь бол энэ дургүй хүмүүсээ бол амар болцсон юм биш. Зөөр цагаан цаас зохиогоо. Тэгэл тэр цаас тэгээд дараа нь сонгуулийн дараа уучлаарай гэл тийм ээ. Тогтоосонгүй. Юусе аимшигтай тогтолцоо юм байна шүү дээ. Одоо жил хэрэгжлээ шүү дээ. Тий, одоо энэ тогтолцоо цаашаа одоо ингээд энэ өнөөдөр дахиад ялах юм бол эдний бол сонирхол нэг байгаа. 60-аа дарах, жидүүгээ дарах. Тэгээ энэний цаана бол тэгэл дахиад сонгуул энэний дараа бол бүр жидүү 10 дахин өрчих юм байгаа. Хүн болгонд таад ингээд эн чинь бүр хязгааргүй явж байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр энийг бол дарж авахын тулд айл айлантай нь хариуцлага тооцох асуудал. Тэгээ хамаагүй сонгуулаа хий. Шаардлагатай улсыг тарах хэрэгтэй. Тэгээ сонгуулаа хийгээд ард түмэнд өгнө. За жидүүтэй жидүүгүй бүгд л дэвшин. За тэгээ ард түмэн өөрөө үнэхээр одоо тэр итгээд одоо за дүүрчээ энэ хүн бол одоо жидүүтэй ч байсан одоо сайн хүн гэж сонгох нь үгүй байх уу тийм ээ. Тэл үрдүн байхгүй. Энэ бол гэхдээ нийгэмд бол маш том сэвэр шиг үйл явцсан тийм ээ. Тэрнээс одоо нэг нь бариад нөгөө талаа одоо ингээд барьцаалаад явах энэ бол бидний хүсэж байгаа зүйл биш л дээ. Сүүлийн 28 жилийн харахад бол ерөнхийдөө манай Монгол улс бол одоо би өөрөө спорт сонирхдаг одоо тэр ингээд хөлбөмбөгийн багаар ингээд үзэх юм бол одоо яг Англи дотор олон баг байдаг шүү дээ. Тэ? Манчестер Юнайтед, Ливерпул гэх тэ. Тэгэхээр намын багууд байна шүү дээ. Тэ? Хоорондоо өсөлтөд тэр энэ байж. Би зүгээр ингээд Монгол улсын баг гэдэг нь шигшээ баг байх юм шүү дээ. Тэр шигшээ багыг гарахгүй байх шиг байна. Гарах юм нөхцөл байхгүй шүү дээ. Чин шал өөр чин зөвхөн намын зүгээр ард түмнээр хүлээмжшөөгдсөн хийсэн ажлаараа бүтээл тэр үл огт хамаагүй шүү дээ. Зөвхөн одоо хэний доор, хэний тэмээ карман, хэний зүнхийг барьж гин, хэний одоо долоогийн тоомоогоор байдаг шүү дээ тийм ээ. Одоо жишээлбэл Реал Мадрид гэдэг одоо Ла Лигийн Испани одоо том баг одоо Зидан гэдэг асуултч явсны дараа бол бас нэлээд бүтэрлээ шүү дээ тийм. Тэгэхэд бол одоо асуултч нь солилоо шүү дээ. Тэгээ хин сольж ийн гэхтэр бол яг удаад одоо тэр эзэд байл эрдээс гадна тэр хөгжил дэмжих хүмүүс байна. Тэр Реал Мадридыг дэмждэг хөгжил дэмждэг маш хүчтэй байна. Юусоо шууд эсрэгүүс зарлж байна. Энэ үнтэй энэ хүний үдэ хармааргүй байна. Энэ хүний бага удаа дуулмааргүй байна. Эзэд нь биш хэрнээ тэр нөлөөтэй шүү дээ. Тэд нар ч юм бол яг одоо манай энэ ард түмний баялагын хужаа эзэмшигч байхгүй юу? Тэд нар яг контролд өгөхлээр бид билет авдаг юм аа тийм. Тэгэхээр чи билет авдаг хүн эдгээр одоо хууль эзэмшигчсэн чи билет авдаг хүн байхгүй. Тэгэхээр тэрнийг хөндлөхгүй бол тэгээд өөрөөсөө сүрж байгаа ч тийм. Тэгэхээр эн чинь мундаг хариуцлага тогтолцоо байгаа ч тийм. Одоо манай ард түмэн чи одоо билет авдаг хүчин эзэмшигч байхгүй. Тэгэхээр өөр ер нь бол сонгуульд санд өгөл тийм. Одоо энэ бүх юм дэлгэрлээ. Одоо тэгээ энэ хүмүүсийг ил сонгуулийн санд өгүүлэлтэй тийм үү? Одоо энэ шал өөр нүдээр харна үстэй. Тэрнээс бол хэн нэгэн телевизээ гараад "Гүй надны баримтыг хэн хараа" гэдэг. Нэг баримт зөрөхлөөр тэгээд итгэж байгаа бол тэр ард түмэн тэнгих тийм ээ. Тэр ард түмэн өөр ухаантай бол шийдвэрээр гаргана шүү дээ. Гэхдээ ядаж тэр шийдвэр тийм ээ. Ухаантай юм уу тэнийг байна уу тэр хүмүүсийн хувь зайны асуудал шүү дээ. Ядаж тэрлүүнд очих нь чухал байгаа. Энэ юун дээр бол тийм үү фьючер бас ингээд цензур яриаг үзсэн дээр тэгээд мөнхөд гişэн бас ясханд орчихлоо тий. Тэрийг бас хараад бас мөнхөд гişэн бас өөрөвдөж тий. Харин тий ер нь бол тэгэл бүгд айцтай л байдаг юм байна л да. Одоо ингээд эрх баригчид тийм ээ ингээд хоорондоо үзээд их олон юм хэл болж байгаа тийм ээ. Тэгэхээр тэр болгон дээр хүм болгон одоо сонгуультай бэлдээл тайлбарууд баримтчиг үзүүлээд өгөөд байдаг тийм ээ. Тэгэл эцэст ард түмэн тийм ээ ихтгэл үнэмшлэрээ санд өгнө шүү дээ. Тэрнээс одоо баримтчгээр ихтгэл үнэмшил олж авах нь бол хаашаа чинь тийм ээ. Тэр болцоор нь одоо явмаар байна. Тэр талаас ярьж байгаа нь бол зүг байна. Айл айл нь одоо ингээд зайл тэгээд сонгуулаа хийгээд. Энэ одоо гэдэг манай улсын хувьд бол ингээд зарим хүмүүс ингээд төсвийг анхаарахгүй гэдэг байгаа байхгүй. Зарим улс төрийн намдаа нар төсөв үнийг хамаатай биш. Иргэд чамаатай биш. Улс төрийн намд чамаатай шүү. Би бол одоо төсөв бол маш чухал шаарч байгаа байхгүй. Тэр нь бол энэ улсын хөгжлийн төлөв шүү дээ. Тэ? Би одоо энэ 2019 оны улсын төсвийг бол бас арс намын зүгээс аягүй хэрэгжижсэн юм. Одоо энэ бол сонгуулийн төсөв, улс орны одоо хөгжлийн
төсөв өнөөсөө байхгүй бас нэг жалууд авах нэгэ тий. Энэ талаас бол одоо энэ улсын хурлууд маш хариуцлагатай улсын хурл шаардж байна. Яг гол нөгөө нэг өмнө ч хоёр нэг хууль бус байлаа шүү дээ. Үндсэн хууль зөрчсөн тийм ээ. Өөрөөр пропорционалаар нэг хэсгээ сонгогдсон тийм ээ. Өөрөөр гишүүд нь хоёр ангилалтай болчиход байгаа байхгүй. Тэр бол байж болохгүй л дээ. Манай 76 гишүүнтэй нэг танхимтай холбооны биш усад тийм ээ. Тэгээд одоо төсөвөө сайжруулъя тийм ээ. Ингээд их хурлыг илүү үр дүнтэй, илүү сайн хүмүүс оруулъя гэж гоё юм ярьж байгаад эсрэгээр шийдсэн. А энэ удаа босхдоо нөгөө төрөл рүү гоо. Тойргоо ингээд жижиглээ жалгаж хуугаад авцсан. Тэгээд 76 жалгын босс ирэл тэр мөнгө төсөв гэдэг чинь ерөөсөө тийм ээ тэр улсын бодлого бүхэн хамаагүй байгаа ш. Зөвхөн тэр өөрийнхөө жалгад авах мөнгөгээд за хэн илүү гэлтэй шигэд бүгдээрээ ингээд сайхан жирээтэл 88 тэрбум хаваад авчих واخхой. Тэгээд эн чинь нөгөө балжин гэдэг чинь үүсэж байгаа юм да тийм ээ. Тэгээд одоо орон нутаг хөгжихгүй, улс хөгжихгүй тийм ээ. Гэхдээ бол парламент гэдэг чинь бол эцэст хамгийн гол хэлцдэг юм бол төсөв. Яг л төсөв чинь мөнгө. Мөнгө чинь зөв хуваагдж энэ арт түмэн чинь тийм ээ төрөлдөө итгэдэг. Тийм учраас тэр мөнгө одоо зарах эрхээсээ гол билүү арт түмэнд энэ мөнгө болвол тийм ээ одоо шудраг зөв зарцуулж байгаа гэдэг тэр итгэл нь чухал байдаг байхгүй. Тэр талаасаа парламентын хяналт төсөв дээр бол ингэж онцгойлон анхаардаг. Гэтэл биднес чинь одоо энэ тойргийн хуваарлтын буруугаас болоод нөгөө төсвийг чинь яг дундаа ингээд ширээн дээр дээрмийн мөнгө шиг болгочих жоохгүй. Дундаа аваад жагаад тэгээд хоорондоо ярьж байгаа ингээд хуваадаг тий. Тэгэхээр эн чинь бол хамгийн одоо харамсалтай үр дүн. Одоо энийг бол засах хэрэгтэй л дээ. Одоо сонгуул явуулах бол тойргоо томсох хэрэгтэй. Тэгэх юм бол нэг сайн нь бол жоохон тойрогдож мөнгө тараагаад гарч штэ тийм ээ. Том тойрог дээр бол мөнгө тараах хэцүү л дээ. Яг л хааны газар баригдсан шүү дээ тийм ээ. Жижигдээш юм бол сүлжээ үүсгээд олон жилдээ сүлжээгээд тэгээ энэ бол үндсэндээ сонгуул явахгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бол хамгийн аюултай. Тэгээд томсгоод тэгээд нөгөө талд нь дараа нь орж ирэхлээр чинь тэр том тойрог дээр чинь хүн 8 тэрбумыг яаж хуваарлаад хаан чөрөхгүй шүү дээ. Тэгэхээр хүн арай тэгээд улсын хөгжил арай том тэр бүс нутгийн хөгжил тийм ээ. Арай зөв бодлогын юм руугаа орно шүү дээ тийм ээ. Тэр талаасаа бол одоо тойргоо томсгохоос арга байхгүй гэж миний хувьд бол харж байна. За ер нь парламентууд та олон жил бас засгийн газар олон жил уулзсан. Тэгэхээр та бол зарим ингээд нэг шин зүйлийг бас хийж идэг. За таны та бол одоо ер нь ингээд бас хэвлэмтэй холбоотой бас өөр бас бизнес холбоотой ажиллаж ирсэн шүү дээ тийм. Энэ бол бод групп, том групп, голомт гэх банктай. За голомт банкны дээрээ одоо болсоор том телевиз 2004 банк бий болж ирсэн тийм. За тэгээд бол ерөнхийдөө News гэдэг том мэдээллийн агентлаг бол одоо танай энэ группийн мэдлэлтэй. За дээр нь одоо юу сүүдөө таа болсон гэдэг бас өдөртөө сонирхол бас холбоотой гэсэн мэдээлэл гарч ирээд тэгээд таа төгсөлд нь бол энэ улс төрчдөө хэвлэл мэдээллийн байгууллагатай холбоотойхон маш буруу үзэгдэл юм татгалзлаа гэсэн мэдээлэл хийжсэн тийм. Энэ бол одоо хамгийн анхны жишээ Монголд. Яг ер нь бол бидний хувьд юу гэж үзээд байгаа гэхээр одоо ингээд бид чинь бол яг арчилсан байж утсан биш ингээд цааш нэг яаж юм тийм ээ. Тэгээд сонгуул ялгахлаараа би бизнесийн салбарт гарч ирлээ. Ямар ч нэг төрийн байгууллагад шигдээл тийм ээ. Салиа аваад нарт түмэн ард дүртэй юм шиг хандаад хэцүү шүү дээ. Тэгээд өөрийгөө болгоод бизнесийгээл эргээл улс төрийн сонгуульд ороод төрөл очихлаараа бизнестэй хүн хариуцуулаад ингээл явдаг. Тэгээд энэ хооронд бол юм болгон шинээр эхэлж ирсэн тэгэл одоо Монголд бас тэргүүлэг томоохон банк компани байгуулгаад явж илаа. Тэгээд сүүлийн үед бол үнэхээр яг тийм том банк компанитай байх бол нөхцөл бол их хомогдсон. Тэгээ 13 онд би бол ухамсартай шийдвэр гаргаад хэн нэгэн хүн бизнес хийгээд би тэрний одоо гол өмчлөгч байгаад ах үнэхээр шаардлагагүй юм байна. Тэгээд ухамсартай шийдвэр гаргаад хоёр тийшээ болцсон. Өөрөлд би улс төрч хүн улс төрөөр явна. Яг надад бол өөрөсөн улс төрийг хэрэгжүүлэх гэсэн мөрийн хөтлөх концепц үзэл санаа байна тийм ээ. Тэгээ энэ утгаараа бол одоо бол өнөөдөр тэр байгууллагад ч хэцүү юм байл. Альва олон улсын төвшөнд ажиллахлаар таны цаана улс төрч байгаа учраас танай байгууллагын цаана одоо бид одоо танай байгууллагатай бол харилцаа бол хумигдчихээн болцоог болж тийм маш. Тэгэхээр дэлхийд нийтэд энэ талаар бол шалгуурууд эрчимтэй хөгжиж байгаа хгүй. Тэр утгаараа бол
бол тийм шийдвэр гаргахад их нөлөөс. Ингээд бол өнөөдөр бол одоо юу гэдгийг хурал ямар нэгэн сонирхлын зөрчилгүй би бол цаашаа гишүүнийхээ ажлыг хийгээд явах болцоо бүрдэж байгаа байхгүй. Зүгээр манай гэр бүлийн гишүүд их жах дүүнэр бол зэдвгүүдийг өөрснөө жижиг дунд бизнес явуулж хийгээд явж л байгаа. Тэрэн дээр бол тэрэнд бол одоо юу гэдэг Монголын хамгийн том компани, хамгийн том банк гэдэг утгаараа бол маш хэцүү байхгүй тийм ээ. Тэрнээс бол төрөөс хол байж ивэл тэр явандаа тэрнээ ч гэсэн би бол гарна гэж бодож байгаа тийм ээ. Тодорхой одоо ингээд өөрийнхөө хувийн мөнгийг бол тодорхой жижиг донд хувийн бизнесд оруулаад явж байгаа. Гэхдээ тэрнээ ч гэсэн би гарах ёстой гэж харж байгаа. Гэтэ өнөөдөр бол яг өнөөдөр бид надад тулгдахгүй байна. Ягаад гэвэл жижиг учраас тийм ээ. Хэрвээ дараа нэг үнэхээр том болоод улсын хэмжээр байх юм бол тэр ч гэсэн хэрвээ би устж байж бол байж нөлөө бүхий болоод байдаг тийм нөлөө бүхий болоод байвал тэр бол үнэхээр цаашдаа бол бас ашиг сонирхны зөрчил болно. Тэрийг бол би маш анхаарч байгаа байхгүй. Нөгөө талдаа нь хэвлэл мэдээлэл ч гэсэн одоо манайд ч одоо нэг тийм болчиход байна шүү дээ. Ингээд компани их юм бол хажуудаа бүх салбарыг багтаадаг тийм ээ. Одоо Солонгос одоо зарим орнуудад тийм ээ. Энд чинь өөр их буруу зүйлээ ажиллаа шүү дээ. Ингээд нийгэм эхлээд бол нийгмээ төрж тийм ээ. Хөгжүүлсэн сүлдээ бол эргээд чөтө тушаа болдог байхгүй. Тэр талаасаа бид үнэхээр олон хэвлэлийн байгууллагыг болсон телевиз, радио, вебсайт юу гэдэг юм тийм ээ. Сони хэвлэлийн олон байгууллагуудыг бол бий болгох сүлд дээр нь босгосон хөгжүүлсэн. Энэ одоо юу гэдэг миний өөрийн сонирхол тийм ээ олон жилийн туршлага энэ чиглэлээр бол юм бүтээх юмсан гэж маш хэрэмэлдэг байсан. Тухайд нөлөөлж ирсэн. Гэхдээ яг би бас яг л улс төрөөр явахын тулд энэ дээр бас яг хонцтой шийдвэр гаргаад нийт улс төрчдөд уриалаад ерөөсөө Монголд энэ бүх одоо ингээд шудраг тогтолцооны гол одоо вакцин нь бол хэвлэл мэдээлэл байгаа байхгүй. Тэгэхээр тэр вакцина бид нар чинь сайн хөгжүүлээд биш болчиход байгаа байхгүй. Үр нөлөөгүй болгочод. Тэгэхээр улс төрч ядаж эхний шатанд улс төрчд одоо бизнесмэнүүдийг бол дараагийн шатанд уриалмаар байна. Гэхдээ эхлээд бол улс төрч. Яг бизнесмэнүүд өнөөдөр тэд чинь бол бас ашигтай ажиллаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр үнэхээр одоо бизнес одоо нэг реклам сурчлагаа тавьдаг. Тэгээд одоо өөрснөө сурчлуулж байдаг юм уу тийм ээ. Бизнесийн эрх ашигууднаас дүүрч бизнесүүд бол одоо яг хэв мэдээллийн байгууллагуудтай бол түнш байх. Өнөөдөртөө зөвшөөрч болох байх. Улс төрчдийг өнөөдөр зөвшөөрч болохгүй байх. Яг нэг хэлээ чинь тэгээд яг тэр улс төрчийн өөрийнх нь хувийн үзэл бодол, байр суурь тэр хамаарч байгаа бүлэглэл юу шиг тийм маш тийм явцуу тийм хавханд баригдаад ингээд манай хэвлэл мэдээлэл зөх үргээ өгч чадахгүй болчиход байгаа. Тэгээд нэг тийм хэллэг хийсэн чинь хүмүүс их дэмжээл байгаа юм тийм ээ. Манайд бол хэвлэлийн хвчлэл бол байгаамаа. 90 оны хувьсгал бол үнэхээр хэвлэлийн хвчлэл өгсөн шүү. Гагцхүү чөлөөт хэвлэл нь алга. Яг тэр бүх хэвлэлүүд ардаа тийм чинь үнэхээр утгаа авчихсан. Тийм бай болохгүй парадокс үүсчихэд байгаа байхгүй. Харамгүй юм байна. Гэтэ өнөөдөр бол хэвлэлийн хвчлэлийг хөгжүүлж байгаа юм чинь сошиал байна. Гэхдээ сошиалч одоо нөгөө төлбөртэй төмөн аккаунтууд бий болчихсон чинь бас дахиад ардаа нэг шилэн тий багасаад байна шүү дээ. Тэгэхээр сошиал одоо яг энэ хурдцаар явах юм бол 10 жилийн дараа сошиал ч гэсэн байхгүй. Хяналтанд орчих. Ингэх юм бол ард түмч өрөөс гарах гэж гарч байхгүй болно шүү дээ. Тийм ээ. Тэр 64 бичлэгтэй юм руу байгаа үстэй. Үржээ тэрэн дотор ярьсан шүү дээ. Оо тийм. Тэр хүн өөрөө бол бичээд өөрийнхөө уншаад байдаг. Тэр хүний бичнийг өөр хүн уншихгүй тийм. Тэр зүйлд манипуляц хийж чадна гэдэг байгаа байхгүй. Өөрөө сошиалыг барих асуудал тэр 60 тэрбумын схем чинь байж байгаа байхгүй. Хэвлэл мэдээлэл барьчихсан, бизнесээ барьцсан, төрөө барьцсан, албан тушаалуудаа барьцсан. Энд нь сошиал үлдээд байгаа. Сошиалыг яах вэ гэж асууж байна. Тэгэхээр сошиалыг яах вэ? Арга нь бий тийм. Тэр хүн тэр аюу олзорч байгаа байхгүй тэр дарга тийм. Хүн өөрөө бичдэг. Одоо тэр хүн бол жидүү үтсэн гэж бичгэнэ шүү дээ. Тэр нөгөө хүн чинь өөрөө уншаад байдаг. Өөр бос хүнд хөөдгөө хаалт хийх нь шүү дээ. Аим шиг байгааз. Эсвэл одоо бахан хуурамч аккаунтаар ингэдэг дайрдаг нь маш олон арга байдаг юм байна л да. Тэгэхээр энэ өөрөө бол хэвлэл мэдээллийн салбарт олон технологи байна тийм маш том аюул нүүрлж байна. Энийг өнөөдөр бид янзж авахгүй бол тэгэхээр энэ салбар ингээ бүрэн хаагдах юм бол ер нь тэр ихчлөө байхгүй болно шүү. Манай Монголд нэг юм ерөөсөө ингээд асуудлууд ингээд ерөөсөө ингээд нэг юм шийдэгдүү дуустдаггүй нэг юм боловчаад байгаа шүү. Тэгээд би одоо саяхан болсон таны ч бас ярьслаа үзчихсэн. Тэгээд одоо зориг авсны хэрэг одоо чинь 98 он тийм 98 он гэж одоо хэдний болчиход байна. 20 жил болчиход одоо болж идэв. Тэгээд бас тухайн үед бол ачсан нам бол засгийн эрхийг барьж л байсан шүү дээ тийм. Уул нийлүүлээд илрүүлчихээр
тийм байсан. Тэгээд одоо Монголын улсад бас хамгийн том хамгийн ноцтой гэмтэрэг гэж харж байгаа байхгүй. Энэ одоо зөвхөн Монгол биш олон улсын парламент зүгээс бас ингээд дүгнэлт гаргасан. Тавд одоо олон улсын парламентаас холбоотой байдаг тийм асуудал байж байгаа. Тэгэхээр одоо улс хийдэггүй. Тэгээд энэ парламент хийх тухай асуудал яригдсан гэсэн энэ тухай тавд хамгийн сайн мэдээлэлтэй байна. Яг одоо ингээд 2 жилийн турш ер нь өнгөрсөн 2 жилийн турш энэ асуудлыг байнга л нэхэд шаардж явж байгаа. Сүүлийн 2 жил яг энэ талаар олон улсын парламентын холбооны засгийн газрын гишүүнчээс одоо хуралдан суух болцоонууд гарлаа тийм ээ. Эргээд энэ талаар гарч байгаа шийдвэрүүдийг Монголд тийм ээ танилцуулах нэхэх. Тэгээд энэ талаар бүр тусгаас нь төр хороо байгуулах. Тэр чинь гаднаас бол ингээд бид нар бол ингээд дотроо ингээд уусчаад ингээд энэ үнэн худал мэдхгүй энэ олон юм үндэстэр ингээд бодолчод байгаа байхгүй. Гаднаас чи харахад энэ ч хүн тоон хүн бол юугаа өвчсөн мэдхгүй ирээд байх өвч ярьдаг ш. Энэ ч юм бол хараад за чиний тэрэл өвчсөн маш хэлдэг ш. Тэгээ олон улсын парламентын холбоо тэр үнэрхийн хараа өвчин дэлхийн том мэргэжилтнүүд байгаа байхгүй. Тэгээ танад энэ юм чин тийм нэгэлзээтэй байна. Ийм болохгүй, ийм хууль зөрчил мөр шууд хэлчихэд байгаа байхгүй. Тэгээ энэ дээр бид нар үнэхээр асуудлыг бол тодорхой болгох хэрэгтэй үстэй. Тэгээ төр ороо байгуулна маш их дуудаал, цааглал жил гаруй болж шүү дээ. Дөнгөж нэг арай гэж өнгөрсөн доод өргөн байсан. Тэгээ өнөөдөр банк ороогоор орох маяг байна. Орох байх гэд найдаж байна. Банк ороо хуралдах нүгөө. Тэгээ ер нь бол дургүй юмаа бол үнэхээр ингэдэг юм яа. А дуртай юмаа бол одоо жишээ нь зоригийн хэргийн асуудлаар нээлттэй сонсгол хийгээл зөвшөөрөхгүй тийм ээ. Хийлээгээд бүр эрүүг хүртэл нэгээд байгаа шүү дээ. Одоо энэ жидүүгийн асуудлаар энэ хоёр бүлэглэл биентэй үзэнгүүт нэг бүлэглэл нь шууд төр ороо байгуулна гэдэг тэр өдрөө зарлаад шууд өргөн бариад тэр маргааш нь нээлттэй сонсголоо хийшүүл яах вэ? Тий. Тэр дуртай маа бол ерөөсөө ингэж бүр ингэж байхгүй. Ерөөсөө ингэж зөвшөөрөхгүй ингэж чуулган дуусгаж байгаа. Тэгээд хэдэн цаг эргээд дахиад бүтэн чуулган явж байгаа. Одоо энэ төр ороог нь байгуулж өгөхгүй хичнээн жуудаг тийм ээ. Одоо энэ том хямралын дундуур айгүй бол тэгээд хамгийн ардл тавьсан байна лээ. Хэлцэх асуудлын. Тэгээ хамгийн ард чинь тэгэл ард байсаар гал парламент таардаг л та тийм. Аимшигтай. Тэгээ хамгийн гол нь энэ дээр бол бас жирийн олон иргэдийг бас хэрэгт хамаатуулан хүчээр одоо бас ингэж шүүж тийм. Одоо хэрэг яа тогсон гэсэн. Ганди одоо маш том хэрэгцээ тэгээ ганцхан одоо тэр амьд гэрчин тийм ээ. Шүүх суралд ороогүй өнөөдөр ойлгомжгүй болгоцсон асуудал байна. Хоёрд нь хууль зүйн сайд нь гэмгүй 3-1 шийдэгсэн шүү гэдгийг одоо 3 шатны шүүхээр шийдэгсэн 3 шатаар оцсон. Яаж байна шүү. Дээр нь их хурал дээр хамгийн аимшигтай нь энэ их хурал дээр дөнгөж эхэлж яхад нь ерөнхийлөгчийн сонгуулийн өмнөхөн хулгайгаар зоригийн хэргийг хүн хэлс хусган дууссан байгаа байхгүй. Хууль гаргаад. Хулгайгаар хууль гаргасан. Өргөн бариагаа хуулийг хавчуулаад гаргасан байгаа. А тэрэнд нь оролцсон хүмүүс юм бол аимшиг. Одоо тэр энэ бидний түр хаан дээр энэ бүгдийг гаргаж ярина л. Энэ бол ноцтой юм дээр байна. Тэр аимшиг байгаа ч. Тэгээд асуудлууд ярихтаа юм байна. Одоо ингээд Монгол улс гэхдээ Монгол улс одоо эдгээр маш олон компаниуд ажиллаж байгаа гэсэн хоёр том компани нэг нь болохоор эрдэнэт үйлдвэртэй өөрөнд эднээс 5 толгой. Тэгээд энэ юм болтой одоо ингээд одоо гарсан нам өөр хүмүүсийг тийш дээр хоёр компанид шугуулдаг тийм өөр хүмүүс тийш тавьдаг. За тэгээ одоо жишээлбэл эрдэнэт үйлдвэрийн асуудал гэхэд бол сандрын 2017 он сонгуулийн яг санд өмнөх нь эрдэнэт үйлдвэрийн 49% одоо хүмүүс авсан байна. Тэгэхээр нэг барьц нам бол хаяглаад. Тэгээд энэ барьц намын санд уурах нөлөөсөн шүү дээ одоо хэмжээр. Тэгээд ингээд бол маань одоо жишээлбэл сонгуульд оролцож байгаа үед сүүлийн өдрүүд бол бид нар энэ улсын хурлд ялт байгуулахаараа ялгууд байх юм. Маргааш энэ удаад шийднэ гэсэн. Иймээс одоо 2 жил гарсан хугацаанд горцсон. Тийм эрдэнэт үйлдвэр 49% байхгүй. Тэгээд их хурл эхлэхэд та нар эрдэнэтээр дард түмний хуурцсан авсан. Эцээс эрдэнэтийг та нар өөрснөө авсан шүү гэдээ би хурл дээр mëсэн. Өнөөдөр хурл нотлогдож байгаа биз дээ. Чи өөрснөө авсан учраас өнөөдөр шийдэхгүй байгаа шүү дээ. Гэхдээ дард түмний хуурцсан юм чинь худлаа үнэн ингээл тийм ээ. Одоо мэдэн бодлоо ингээл чирэл явааддаг тийм ээ. Хамгийн аимшигт байгаа л. Тэгээд түрүүний миний яг битээр яриа эхэлсэн дээр л очиод байгаа байхгүй. Хэрвээ энэ эрдэнэт чинь 49% нь ард түмний мэдлэлд бол ард түмэн хязгаарч тийм ээ аль нэг сонгуулаар засгийн газраар ингэж энэ компаниуд тоглохгүй тийм биз. Эрдэнэс 5 толгойч үнэхээр ард түмэн одоо ингээд 1072-аар худлаа ингээд хувьцаа амтай амгүй гэдэг амгүй хувьцаа гэж юу гэдгийг хувьцаад бол хувьцаа шүү дээ.
Ингээд одоо тэрийн амар болов уу шууд алчаад өгч юм хаашийн тийм ээ. Ингээд явааддаг. Жишээ нь оюутлогоо 30% хэрвээ засаг нэртэй тэгээд албан тушаалаар дуусна хүнээ явуулдаг тийм ээ. Нөгөө 64-ийнхаа 8-аас ч юм уу. Ийм нөхцөл байх юм бол бид нар хизээч сайн үзэхгүй байхгүй. Үнэхээр оюутлогоо зөв. За тэгвэл 30% нь ард түмэнд Эрдэнэтийн 49% ард түмэнд байна. 5-7 ард түмэнд байна. Ингэх юм бол ард түмэн энэс нэг л одоо бялхаж салхаад байх, залгаад байх юм их мөнгө авахгүй байх. Тэг шаардлагач үүсэхгүй байх. Гэхдээ хяналтаар энэ компаниуд нь зөв хөгжиж өшөө энэ тийм ээ Монгол улс чинь энэ өөрөөхөө хөгжил зөв болдлоор явах бүрэн болцоо бий болох байхгүй. Энийг л хүсэхгүй байгаа юм. Одоо 10 жил ярьж байна. Цаасан дээр зураад өгсөн, хуулийн боловсруулаад өгсөн. Тэгээд эргээд хуулийн үр дүн компани байгуулаад төрийн компани. Хуулийн үр дүн худлаа ард түмэнд 1072 хувьцаа гэж худлаа бичлэлт хийгээл. Тэгээд нэг эх орны хишиг эрдний хувь янз бүрийн нэрээр жоохон мөнгө тараагаал. Одоо тараах гэж байгаа гэж бас нэг гордог үсгээл ингээл байгаад байгаа байхгүй. Тэгээ сонгуулаа үлээцгээ. Тэгэхээр энэ бүхнийг чинь сонгуулийн төвчл тараах юм тийм. Тэгэх гээд байгаа байх. Тэгээд энэ бүгдийг л улс төр таандаж улс төр хий тийм ээ. Төр засаг гэж чинь маш ойлгомжтой шүү дээ. Тийм үү? Муута тэмцээ, сайн дэмжээд энэ чинь хийх ажил маш их байна. Тэр бүхэн хайчаад өнөөдөр одоо нийслэлээр утаа ярьж байна. Төвчл ярьж байна. Одоо иргэдийн төлөө шүү дээ. Тийм нийслэл бол. Тэнд иргэдийн амжиргаа, гэр оролцоо хөгжид ярьж байна уу? Зөвхөн албан тушаал. Засаг дараах юм байхгүй, хурлын дараах юм байхгүй нэ тий. Одоо 3 жил рүү орлоо шүү дээ. Одоо Батуудаг яаж өгч. Тийм. Ерөөсө зөвхөн тэр. Хурц гэсэн тийм л байл шүү дээ. Ерөөсө. Үндсэндээ ингээд зөвхөн сайд, засаг тэгээд төсөө мөнгө хуваарлах, жидүү тийм ээ. Ердөө тийм. Ерөөсө улс орны хөгжил юм яг. Тэр бол 10-100 гэсэн хинт чирэггүй асуудал тийм ээ. Одоо өнөөдөр ард түмэн зоригийн хэргийг илрүүлээд ойлгомжтой болох хүсэж байгаа. Энэ бол 10 дахь асуудал тийм ээ. Зөвхөн хоорондоо албанчаар булаацалдаг. Тэгэхээр эн чинь өөрөө бол яг өмч эзэндээ байхгүй эхлэж энэ хүмүүс чинь хамаагүй сонирхолтой байхгүй. Энд албанчаар байгаа, энд мөнгө байгаа, энд энэ мөнгө захираал тийм ээ. Гэхдээ энийг л нэг өөрчлөөд өгдөг болоосаа. Ингэх юм бол тэгсэн мөртлөө үндсэн хууль руу тавиадаг. Үндсэн хууль ямар ч буруу биш. Үндсэн хуулийн нэг төрийн тогтолцоо арамыг загаа өгдөг болохоос биш. Тэрэн дотроо шудраг хүмүүсээ гаргаад шудраг тогтолцоо хэрэгжүүлээ явах бүх болцоо байгаа байхгүй. Тэгээд нэг дордуусан долоо өөрчлөлт гэдэг сайхан хуульдаа яаж авсан. Тэргээр халахлаад өнөөдөр парламентаач арчилгүй, нийгмээр хяналтгүй. Тэгэхээр ийм муухай тогтолцоо бий болгоод одоо эндээ бид нэр үнэхээр одоо дахиж хэдэн жил зоохгүй гэдэг нь шүү дээ ойлгомжгүй байгаад шүү дээ. Тэгээд ер нь Монгол бол чадварлаг болсон ч бол их байгаа. Тэгээ уусганы. Байхгүй яг одоо ингээд хараад залуучууд ямар сайхан болж байна тий. Наад зэдэрт ямар ч ирээдүй байхгүй. Яг бол бид нэр дээш гарахын тулд бүх хүн чанараа, ёс суртахуунаа, өмч хөрөнгөө, амьдралаа ирээдүй хооч бүх юмаа зарж иж бүр адгийн этгээд болж ижил тэдний багт нь орж иж тий. Яв. Тэгж яв. Өөр арга байхгүй билээ. Би одоо ингээд Эрдэнэс 5 толгой гэдэг л одоо том одоо байдаг шүү дээ. Эрдэнэтээс одоо 4 дахин том гээл тэ 8 дахин ч шүү. Тэгээд энэ Эрдэнэс 5 толгой компани одоо зөвхөн нүүрсийг одоо авч боглуулдаг. Одоо нэг хятадын Винсвей гэж компани одоо нэр солигдсон байна. Тэгэхээр энэ компани эзэн одоо Монголын дэлхийн топ баячууд нэг болсон шүү дээ. Зөвхөн манай нүүрсээ авдсан. Тэгэхээр нүүрсээ өгөөдөөс Монгол нь хөгждөг. Нэг тийм одоо ажил одоо тийм юм шүү дээ. Тэр бас тогтолцоотой тийм. Өнөөдрийн нөхцөл байдал. Ойлгож гисэн нээцсэн байсан тийм ээ. Манай хүмүүс мэдчихсэн. Тэрэн дээрээ л зөвхөн жирийн дунд зэргийн хөрөнгөтэй Канадад ирээл тэгэл дэлхийн топ баячуудын нэг болоод зөвхөн тэр компанийн хувьцаа шилжүүлэл лиценз шилжүүлэл тийм болгоо явчихж байгаа ч тийм ээ. Бид бол хэрүүлтэйгээл үлдсэн. Хэрүүлтэйгээл үлдсэн. Хэрүүлтэл биенээ хардаад тэг ажил нь явдггүй. Тэр нь одоо 30% хэрэгжүүлж байгаа нэртэй ямар ч өөрөг байхгүй. Би сайхан улсыг хурлан дарга энэ холдын дарга байсан улсыг хурлан дарга байсан энэ холд тий. Одоо Эрдэнэс намын дарга энэ холдын сондогсын ярилцлагыг үзчихсэн. Тэгээд энэ дээр бас ойлгоод Монгол ашиггүй Монгол улс ойлгоод татвараа гүйцэтгэж чаддгүй.
Хоёрдугаар нь оюутлын мэдээллийг монголчууд авч чаддгүй. Тэгээд энэ их маш гомдтой сонсож байгаа надаа. Тийм өндөр амжилттай хүмүүс мэдээллийг бүрэн авч чадахгүй юм чинь ард ирээд хүртээгүй гэсэн үг шүү дээ. Ахыг хүсэхгүй л байх гэсэн үг байхгүй. Чи эрх нь байж байгаа шүү дээ. 30% хузаа эзэмших хэрэгжүүлэх чинь төр шүү дээ. Харин тэр ард иргэд болчих юм бол тэд нар чинь чадна шүү дээ. Болохгүй гадаа суултаж хийж байгаа юм мэдээлэл олж авах шүү дээ. Тийм ээ. Төрөө ажлыг хийлгэн шүү дээ. Одоо чинь компани харьцуулахлаа чинь компани өмнө сөхрөөд байгаа байхгүй. Ард талд нь ард түмэндээ тайлгаа тавих юм бол ажлаа хийнэ үстэй. Юу тэр олон худлаа тайлбар явах тийм үстэй. Тэгээ одоо энэ яг зүгээр ингээд энэ эрдэнэ төлөвлөрөөр ингээд юм ярих дээр энэ Монгол улсын үе ерөнхийлөгч нарын эрдэнэ төлөвлөртэй холбоотой байсан. Өөрөөр хэлбэл баг тэр хувь эзэмшдэгчний бүх контролны вакцины Монгол улсын ерөнхийлөгч нар үеэд баацдаг байсан шүү дээ. Яг одоо баг онд ерөнхийлөгч үеэс хотын бэлэг цахилгаах үеэс хавлаад тэр нэг багаан бодод одоо буцаад чинь эрдэнэ төлөвлөрийн захирлыг хинээд явах уу гэсэн асуудлаас үүдэлтэй буцаад ясан гэдэг. Тэгээд дараад нэг дараагийн үед гэсэн бас вакцины бас эзэмшиж байсан гэж ярьдаг. Сүүлд бас илүүдэж ерөнхийлөгч эрдэнэ төлөвлөрийн вакциныг хангалттай эзэмшиж байсан гэсэн мэдээлэл байдаг шүү дээ. Тэгээд эрдэнэ төлөвлөр ингээд явуулсан. Тэгээд би бас ингээд энэ илүүдэж ерөнхийлөгчийн тухайс асууж байгаа байхгүй юу? Илүүдэж ерөнхийлөгчүүд одоо байх үедээ өөрөө ч улсыг болон гişүн багтад өөрөө ч маш шахаж ирсэн. Энэ бол ингээд бас ингээд юм хэрэг ус зүйлийг хэрэг ус болгож тоох ийм бас санаархал мэд явж ирсэн гэж би харж ирсэн. Гэхдээ ер нь бол тэд халдуулыг зайлуулах гэсэн хүмүүсээ бол энэ одоо энэ үргэлжлэж яриад байгаа энэ чинь хэсэг бүлэгэл хүмүүс шүү дээ тийм ээ. Эдийн засгийн болон улс төрийн сонирхол дээр ингээд нэгтцсэн. Өмнө дайсан байж магадгүй өнөөдөр нэгтцсэн. Маргааш дахиад дайсан болж магадгүй. Энэ нэг тийм докторгүй нэг юм бүлгэл яваад байна шүү дээ тийм ээ. Араад хэрэгч хийж ирэх. Тий, хариггүй хүмүүсээ бол тэгэл захиа зайлуулдаг тийм ээ. Тэгэл сүүлд харахад бол намайг одоо бүтэн хууль өөрчлөөд гадаад яамыг байх татан болгож аваад намайг ажлаар чөлөөсөн шүү дээ. Та нарт төсөөлөж гин үү? Тухайн үедээ гадаад харилцааны яам гэж байлаа тийм. Хууль гаргаад гадаад харилцаа гадаад эдийн засгийн харилцааны яам гэж нэрлээд эдийн засгийн гадаад харилцаа эдийн засгийн гадаад харилцааны чөлөө. Ямар ч байсан гадаад харилцааны яам гэж байхгүй болгоод. Тэгээ тийм яам байхгүй болсон чи би ажлаас чөлөө автоматар чөлөөлж байгаа ч тийм ээ. Тий. А шууд огцруулах гэхээр бас огцруулах шалтгаан удгүй олон янзаар үтсэн дөө. Уусгам бол юм өөр ч тийм. Тий. Нэр бүр хуулиар. Тэгээ хуулиар. Тэгээ би чинь бол их тийм том хэмжээнд огцорсон юм байхгүй. Зүгээр чамаа зайл гэх тэгээ намайг чинь ингээд өөрлөгөөх гэж бодвол мөрдөх бүх юм мөрдсөн та тийм ээ. Тэгээ одоо ингээл хүмүүс ингээд гайхаад тэр чи яасан энэ чи яасангүй хэвээ юм байсан бод чинь энэ хооронд алидийн тийм ээ. Адаа тавьчихгүй тийм ээ. Тэгээ үнэхээр тийм тухайн үед тэр энэ биелээгүй тэгээд хууль хахаад тэгээд яам байхгүй болоод тэгээд би чөлөөд өгчээсэн. Тэгээд сүүлд дахиад би чинь тэгэхээр яамаа байхгүй болгоод тавьшиж болно да. Тэгвэл би бол эргээд яамаа байгуулсан шүү харин. Бас совс заа яг би өөрчлөлт яа би дахиад иршгүй тий. Гэхдээ Монгол улсын тусгай тогтнолын 2 яам байдаг юм аа. За 3 яам. Гадаад яам, Батан яам, Сангийн яам. Энэ 3 ямаа мэддэг ус чинь тусгай ус байдгийг. Тэгвэл гадаад ямаа байхгүй бол одоо арай болохгүй тийм ээ. Тэгээд эцэндээ дахиад гадаад хэргийн яам гэж эргэж байгуулсан л да. Тэгээд шинэ сайд тавьсан. Тэгээд тэр сайдаар юу хийх гээдсэн бэ гэсэн. Би тэр чинь Ашемийн эрхийг авчихсан байхгүй. Тэгэхээр Ашемийг бол би маш бага мөнгөөр хийхэд бол бэлдэж байна. Тийм. Тэгсэн Ашемийг амар том бизнес болгож хийсэн байна. А хоёрд нь Эрдэнтийг одоо хууль бусаар сайдын гарын өсгөөр хөвчилж байгаа байхгүй. Ашиг ийм нэг бодож би хийхгүйсэн. Үндэ хийхгүйсэн. А дээр нь Дубан гэрээ байгуулж байгаа. Тэр чинь гадаад яамны оролцоогоор тэр том олон улсын гэрээ байгуулж болохгүй шүү дээ. Тэгвэл тэр чинь Дубайд ч Монголын хувьд шийдэж болох байх. Иршийн эсрэг. Тийм. Энэ гурвыг бол би бол хийхгүйсэн. Тэгэхээр бол бүр хууль гаргаж намайг зайлуулсан очиг бол би энд байна гэж хараад байгаа байхгүй тийм ээ. Тэгэхээр бол одоо том бүлэг байна анзаарч юм лөө тийм. Маш том. Тэр том чинь ирэхгүй шүү дээ. Чи намайг мэдж байгаа шүү дээ. Энэ тэнэг чинь бол тэгж чи зур тэр хулгайлуулд олцсон би өгөөлгөн. Үнэндээ ихэд тийм. Би шууд өргөлөө бариад би Батлан хамгаалсан сайдаас би огцсон дээр 2 жилийн дараа би өргөлөө бариад явсан шүү дээ.
Үнэхээр энэ салбарыг тийм ээ. Үнэхээр ийм дорд үзэх юм бол тийм ээ. Гэхдээ ийм дорд үзэж байгаа юмны эзэн олж чинь бий болох гэдэг тийм ээ. Намайг осууж үлгээд. Тэгээд энэ салбарт чинь хөрөнгө оруулалт төсөв бүх юмын бас жоох ёсонд болгосон. Тэгээд тэрний чинь цаана тэгээд энэ инхийг сахиулах чадвар нэмэгдээл, тэр олцоо нэмэгдээл. Тэгээд салбар чинь юу одоо өөрийнх нь олж байгаа мөнгө нь уусаад өгж байгаа мөнгнөөс давтсан шүү дээ. Тэр одоо бас эрдэнтийг бас ингээ анзаарч байсан. Тэгээд тэр хөвчлөдөг жилийнх нь урд жил нь манай сэтгүүлчдийн одоо нэгдсэн хэлтэй эрдэнэт үйлдвэр гэрээ байгуулад сайн мэдээ 80 маяг гэдэг зохион байгуулалт санхүүж гаргасан байхгүй. Тэгээд хойд дэмжижсэн бас сайн мэдээ бас дандаа хар мэдээ байсан гэдэг. Тэгэхээр энэ бол ийм маш тавилттай зохион байгуулалттай ясан өөрөөр хэвлэл мэдээллийг бол ингээ уур амьсгалыг бүрдүүлсэн тийм. Зөвхөн эрдэнэт үйлдвэрийн тухай сайн мэдээ гаргах гэсэн гэрээг бол хангалттай байгуулсан. Тодорхой хэмжээгээр санхүүжилтийн хэвлэл өдрөөр хийсэн. Тэгээд асаас бэлдсэн. Тэгээд араад нуугийн санжид таавцсан гэж байгаа. Ер нь тэр чинь хамтарсан засгийн газар байгуулсан дахиад тийм бүгд хамтраад би бас тэрийг хичнээн хэсэг болчихсон. Үгүй яах гэж сонгуул хийсэн тийм бүгдийг нийлүүлээд тэр одоо маан махан тийм бүгдийг байгуулад нэг тийм засгийн газар байгуулаагүй. Тэгээд төрийн хэмжээр татан болгосон. Төрийн хэмжээр бас тодорхой хэмжээгээр эрдэнэт үйлдвэр хариуцсан байна шүү дээ. Төрийн хэмжээр татаад сангийн яам дээр авч тавьсан байхгүй. Тэгээд сангийн яамны сайдаар сая бол ерөнхий сайдаар ажилласан эрдэнэттэй авч тавьсан байхгүй. Тэгээд харжсэн ерөнхийд юу болох вэ яах нь гэдэг. Тэгээд дараад нь би ерөнхий сайд дараад нь 2016 сонгуулийн дараа би эрдэнэт ерөнхий сайд болоход биш гайхаж ирсэн. Гэхдээ бас тэр талын бас үйлчлэгээ үзүүлсэн болов сүүч хардж байгаа байхгүй тий. Тэгээд энэ бол маш чухал байгуулалттай ажил хийгдсэн. Тэгээд энд бол одоо ман ам тий хамтарсан маш том бүлэг энийг бол одоо улсын өмчийг өгтөө хулгайсан. Өөрчлөлт тий. Би хараад байгаа байхгүй. Тэгээд энийг бол хэзээ ч одоо шалахгүй юм байна л да тийм ээ. Үнэн тогтохгүй. Тий, үнэн тогтоох боломжгүй одоо энэ бол юм эргэжээж өөрчлөгдөж тий. Тэгээд хүмүүс нэмд бол ерөөсө хуруу хөдлөхгүй байна. Гэсэн мөртлөө одоо хурцын гараар тавьсан хойд сонгосон бичиг гэдэг ямар ч үндэсгүй худлаа бичиг. Там тэмдэггүй авдсан бостой. Тэгээд тэргүй намайг бүтгээ одоо хэдэн жил шалгаж байна тий. Тэгээд үнэн бол дуустгүй. Тэгээд яа ихлээр одоо бид шалгаж байгаа. Гэхдээ наад юм материал өгдөг. Нууц. Тэгээд хэдэн жил явах гэж байгаа. Хийсэн сонгуул хүргэн дээ гэж. Тэгээд нэг нээдэг шиг тий. Тэгээд доотлоо яах гэж юм бүү тий. Нэр цаг гэдэг шиг тий. Одоо тэгээд миний хойд сонгосон асуудал хоёр дахь зоригийн асуудал болчихоо сууж байна. 20 жилийн ойгоор нь шийдэх төлөвлөлт. Тэгээд энэ зүгээр энэ элбэг зэрэгцийг ерөнхийлөгчөөр ажилласан хугацаанаас хойш зүгээр ингээд хуулийнхны хүрээнд бол нэг юм одоо ардхан ямар үнээр хэлсэн бэ гэдэг бол Монголын хууль шүүхийн байгууллага юм бол цайлгатай ажиллаж болсон гэсэн. Дуртай хүнээ захиалга намдаг болсон. Тэ? Дуртай хүнээ бол ингээд сонгуул янз бүрээс зайлуулдаг болсон гэж. За ийм л одоо том хүнийг одоо юу тавьсан шүү дээ. Шудар байх хэрэгтэй шүүх хуулийн байгууллага тавьсан шүү дээ. Гэхдээ яг тэр ганц сүүлийн ерөнхийлөгчөөс илүү ер нь одоо энэ 28 жилийн хол зовлон энэ л дээ. Ямар хэмжээнд хэний талд яаж тийм ээ. Тэгээд масштаб нь өөр байж магадгүй тийм ээ. Тэгээд арайч эрдэнтийг авчих хэмжээнд дээр тийм хүрж байгаа нь бол хүмүүст зочиод өгч байгаа тийм ээ. Тэр нэг юунаас олон улсын байгууллага хүмүүсийг сонсч ирсэн. Тэгээд энэ зүүн Европын орн Монгол гэж хэлжсэн. Тэгээд энэ улсууд бол ингээд арчлууд бол амжилттай өгч байна гэж хэлжсэн. Яг улс төрийн хүрээнд эдийн засгийн хүрээнд тэр нэг зүйл нь огцсон байна гэдэг. Тэр юу нь огцсон бэ гэсэн чинь шүүх засал дээр огцсон байна гэж. Энэ дээр огцсон биш тэрлөө очиулахгүй байхгүй тий. Чи наад энэ нөгөө хууль тогтоох засал нэртэй эн чинь өөрөө хуулианаас болчиход байна шүү дээ тийм шүү дээ. Тэрлүүгээ орох замаа ингээд тийм ээ. Төрөний өвтөр яасан тийм хангалаар явуулдаг тийм ээ. Ингээд эн чинь өөрөө тийм ээ. Тэгээд цаанаа очиод яг энэ засаглалаа яг бүр улам бүр тийм ээ. Боловсронгуй олгоод тэр хэрэгсэл болгодог тийм ээ. Энд чинь ингээд биений нөхдөг нэг тогтцоо очиод байна шүү дээ. Одоо энийг л заддаг үнэхээр одоо Америкт шүүхэх нь яаж тэр ерөнхийлөгчтэйгээ тийм ээ. Ан ман үзэж чинь тийм ээ. Үнэхээр би даацсан байхгүй. Тэрнээс гоохан байхгүй тийм ээ. Шалтгаалхан байхгүй. Тэрнээс болоогүй тийм ээ. Өөрөө хуулийнхаа өмнө ард түмнийхээ өмнө танагдаа үнжтэй юм чи. Тэр бүх болцоогоо маш сайн хангаж штт. Тэр хуулийнхаа маань бас яг зөв тав тэр бол одоо бүх хуульчдыг хэлээгүй штт тий. Тий. Яа одоо энэ дот чинь 5-10% л. Тий.
90% нь угаасаа биднэртэй адилхан хохирчлээд байгаа байхгүй тий. Эргээл өөрөөхөд тэднэртэй л зовлож очиж байгаа шүү. Муу нэр нь очиж байгаа. Тэр өөрсөндөө очил чинь нойр нөрөхгүй л байгаа шүү тийм үү. Амьдралдаа гутарж байгаа. Бүхэн нь хохирж байгаа тийм ээ. Бүхэн гомдол байгаа шүү тэр хүмүүс. Үнэхээр өвдмөр тийм. Та өдөр ярилцлага өндөрлөх тийш харж байна. Тэгэхээр та одоо яаж харж байна? Одоо энэ үйл явцыг энэ 7 хоногт халуун байна. Энэ үйл явцыг яаж харж байна? Тэрийг болоод одоо яаж магадгүй тийм ээ. Тэр сценаар одоо хаана яаж бичиж байгаа тийм ээ. Одоо цаад тэр энэ намганы одоо үзүүр аймаг гүнзгий учраас тийм ээ. Мэдхгүй. А тэгээ би зүгээр яагаасаа яаж дуусаасаа гэдэг миний хүсэл гэх юм бол тийм ээ. Одоо ингээд энэ хоёр том бүлгэл үзэн чинь биенийхээ бүх юмыг гаргалаа шүү дээ тийм ээ. Одоо бол арт түмэнд үед одоо ингээд өмнө би зөндөл ярьлаа тийм ээ. Жимчин болохгүй байна. Өөртөө юм гаргалаа шүү дээ. Тийм шудраг бус хүмүүс дээр байгаад байна тийм ээ. Гэхдээ энэ намын тогтолцоо, энэ сонгуулийн тогтолцоо, энэ бүх юмыг өөрчлөж яваарч тийм ээ. Одоо бол би хэнийг чухал хэрэг. Одоо нийт арт түмний ятгаад дэлхийн өмнө бүх юм нэгтчихлээ. Нийл болчихсон. За одоо энэс бол ингээд гаргалаад нуугаад гарах боломж болцоо байхгүй. Тийм орлого хийх юм бол үнэхээр хурцлал руу очно. Аимшигтай энэ арт түмний бүхэнд л одоо энэ чинь эдийн засгийн бүр жинхэнэ гүн хямрал руу орно шүү дээ. Энэ бол зүгээр үлдэхгүй тийм ээ. Одоо ингээд засгийн газрын онгоож ингэж чинь бол үнэхээр одоо гадаад талын бүх юм зогсож байгаа байхгүй. Өнөөх манайх чинь одоо зах зээлээс шалтгаалж байгаа. Дээрээс нь одоо бидний экспорт одоо бусад бүх асуудлууд тийм ээ ямар нөхцөл байдал байгаа вэ? Тий, эдийн засгийн тоо нөөц гадагшаа гарах нь багасчлаа тий. Тэгэхээр одоо бол энэ хариуцлага тооцох. Тэгээ энэ үнэн мөн дээр одоо дараагийн сонгуул руу явахаас арга байхгүй. Тэгээд ямар ч ярьсан тэр шалгуулдаг хүмүүсийн төлөвлөсөн шалгуулна үст тийм ээ. Их хурлчтай 57 гишүүн байжлаа тэгэл их хурл байгаа шүү дээ. Тэгээд тэр сонгуулаа зарлаа, сонгуулийн хууль, намын хууль энэ бүх юм арт түмнийхээ хяналтанд бүгдийн бие даасан экспертүүдээр шүүлгээд тийм ээ. Маш үнэн зөв хууль гаргаад үүдээ төгжиж байгаад одоо бүх юм янзнаар байгаа байхгүй. Одоо манайх бол яг 29 оны Америк бас яг ингээд улс төр бүх гишүүд нь ингээд бүх юм илүү гараад яг ийм байдалд очсон байхгүй. Тэг хямд гараад ажилгүйд л өсөглөн гэхээр байх бүх юм үдсэн шүү дээ. Герман дагаад гисэн, Европ гисэн. Герман яасан гэхээр дарангуйш гаргаад, гитлер гаргаад тэгээд бүр сүрэл рүү явсан. Америк яасан гэхээр гааргаад хөгжиж жагаад хуулийн янзсан байхгүй. Одоо бидний ганцхан зам байна. Одоо нэгэнт их хурл байна. Хийх ажил тодорхой. Хуулийн байгууллагууд хийдэг юм а хий. Үнэхээр арт түмний явж байгаа тэр шалгах ёстой тэр бүх юм аяг ил тодор шалгах. Тэр шалгах хуульчтай тусгай одоо онц шүүх, онц прокурор одоо шинэ Трампыг шалгахын тулд онцгой прокурор томилж байгаа биз? Чи зүгээр процедур дээрээс тушаад явдаг байлгүй тий. Бүр ихтэй тий. Бүр ихтэй. Тэгэхээр онц шүүхийн гаргаж байгаа. Онц прокурорын томилоод, онц мөрдөн байцаах хэсгийн томилоод заяа. Ингээд энэ бүх одоо бүгд гарлаа шүү дээ. Одоо нууцсан байхгүй. 1 2 3 гал онц мөрдөн байцаах хэсгийн томилоод заяа. Ингээд энэ бүх одоо бүгд гарлаа шүү дээ. Одоо нууцсан байхгүй. 1 2 3 гал зоригоос хулаад бүгдийг ингээд үз. Тийм биз? Ил тод. Ил тод. Энэ бүх хуулийн их хурл гаргаж байгаа. Одоо их хурлын хаалганд төгч хэрэгтэй. Тэгээд ашиг сонирхол зөрчилтэй гишүүд өнөөдөр хэдэн 10-аад гишүүн явж байна. Энэ гишүүдийг төдгөлзүүлээд эдгээр очиж шалгуулчих. Тийм биз? Тэгээд одоо угаад буцаа сонгуульд авах юм чи. Тэгээд шууд одоо асуудал хийгээгүй тэгээд сонгуульд очиад ард түмэн дүнгээ тавина шүү дээ. Тэгээд энэ хурл сонгуулийн хуулийн янзлаа, намын хуулийн янзлаа улсын тогтолцооныхаа гол хяналт мяналт тийм ээ. Одоо эн чинь аудит, тагнууд бүгд л хамгаглаа шүү дээ тийм ээ. Энэ амьжтай тогтолцооч тийм ээ. Энэ бүгд маа янзлаад одоо Америкт New Deal гэж тийм ээ ярьж тийм шинэ их тохироо, шинэ гэрээш гэдэг юм тийм ээ. Одоо яг энэ цаг үед монголчин болоод үнэхээр их гүрэн байсан учраас их гүрэн сэтгэлгээтэй шүү дээ. Ингээд би юм янзлаа явуучих юм бол тэгэл эргэцэн сонгуулаа хийлээ. Энэ бүх юм чинь нэр дэвшигч чи одоо ч бүгд тийм ээ одоо жинхэнэ нөгөө шилэн цонхоор ил байлгаж байгаа л бүгдийг ингээд яг 90 оны сонгуул шиг бүр ингээд тийм ээ нэг цэвэр ариун ямар нэг мөнгө дараах юмгүй давхар одоо лоордох асуудалгүй тийм маш сайн. Одоо энэ дээр нь хуулийн байгууллага ил тод ингээд нэг их хурл бүрдүүлж аваад тэр нь одоо үндсэн хуулиас ахиулаад бүх хуулиа тийм ээ одоо шинээр авч үзээд ингээ явах юм бол өнөөдөр Монгол улсад жинхэнэ шинэ эхлэлийн цаг бол байна гэж харж байна. А өөрөөр бол хувьсгал
Хоёрсгол бол хохирол, хүчирхийлэл, сайн муу заавал хамт дагаж орж ирнэ. Дахиад бид цаг алдна. За баярлалаа. Комментатор төрөг үгээр өндөрлж байна. Өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн бодлоор таны өнөөдөр үзсэн талархаж байна. Тэгээд монголчууд маань бас боломжоо бас ашиглаасаа гэж үзэж байна. Тэгээд бас монголчууд бас би хувьдаа арга гэж боддог. Тэгээд ер нь бол бас нартай өдөр бас таарна гэж итгэж байна. Тэгээд бас энэ тэнгэр тэ нар үеийн итгэж байна. Баярлалаа.